Бүжгэнд сайхан амарцгаасан уу. За, HTML хэл гэж хичээл үзсэн байгаа, тийм ээ. За, HTML хичээлээрээ дамжуулан юу юу үзсэн бэ гэхээр веб хуудас зохиомжлох, веб хуудас үүсгэх тагууд, бичвэртэй ажиллах тагууд, хүснэгтэй ажиллах тагууд, зурагтай ажиллах тагуудыг үзсэн байгаа. За, өнөөдрийн хичээлээр тэгвэл холбоос, түүний төрөл, холбоосыг hyperlink гэж нэрлэдэг байх нь. HTML хуудас гэдэг нь ямар нэг холбоосуудын цогц хэлбэрийг хэлээд байгаа юм аа. За, холбоосыг hyperlink буюу A гэсэн тагаар илэрхийлдэг байх нь. За, холбоос нь ямар нэг хуудас руу, ямар нэг зураг, бичвэр, хүснэгт зэрэг мультимедиа мэдээлэл рүү шилжих үйлдлүүд юм аа. За, холбоосыг дотор нь хэд хэдэн төрөл байдаг байх нь. Нэгдүгээрт, нэг хуудаснаас нөгөө хуудас руу шилжих. Хоёрт, хуудас дотроо шилжих. Гуравт, веб хуудас руу шилжих. Дөрөвт, цахим шууданд холбоос хийх. Дөрөвт, фрейм буюу хэд хэдэн цонхонд шилжилт хуудас хийх нь. За, хуудас дотор шилжих холбоос оруулах таг маань юу вэ гэхээр нөгөө нээх хаах тагууд байдаг, тийм ээ. Ашиглалтан дотор A. За, тэгээд ямар хуудсанд шилжих вэ гэдэг хуудасынхаа сайтынхаа нэрийг оруулж өгнө. За, тэгээ эцэст нь холбоос үүсгэх объектоо оруулаад тага хааж өгнө. Ташуу зураас A-ээр ашиглалтан дотор бичигнэ. Хаагдана. За, жишээ нь ашиглалтан дотор A href тэнцүү хашилт school HTML хашилт хаалтаа хаагаад сургуулийн танилцуулга гэсэн объект үүсгэж өгнө. За, буцаагаад юугаа хаачихна, тийм ээ, тага. За, хуудас дотор шилжих буюу зангуу. За, зангуу маань бас мөн ижилхэн яах нь вэ? A href тэнцүү хашилтан дотор checked ID нэр хашилтаа хаагаад хаалтаа бас мөн хаах нь холбоос үүсгэх объектыг оруулаад тага хааж өгнө. За, жишээ нь энэ байх нь, тийм ээ. Хуудсанд очих тага бичиж өгнө. Хамгийн эхний хуудсанд очих таг бичихнэ. За, веб сайт руу шилжих холбоос оруулахдаа мөн ижилхэн нөгөө A гэсэн тага эхлэл төгсгөлтөө бичиж өгнө. За, энэ маань юу лээ? Хамгийн эхэнд эхлэх таг. Энэ ташуу зураастай байх юм бол тухайн тагийг хааж байна гэж бод. Хааж байх нь. За, дараа нь жишээ нь юу вэ гэхээр за сайтын нэр гэсэн байгаа, тийм ээ. Тэрэн дээр нь Mongolian цэг MN гэх нь. Монгол хэлний эх тайлбар толь гэсэн холбоос үүсгэх объект оруулж өгөөд за холбоос нь дотроо бас гурван төрөлтэй, тийм ээ. Link гэвэл жирийн холбоос, V-link гэвэл хэрэглэгдсэн холбоос, E-link гэвэл идэвхтэй холбоос. За, body link буюу green гэдэг ногоон өнгөөр клик хэрэг дарах юм бол тухайн холбоос маань ногоон өнгөөр бичигдэнэ гэсэн үг. А түүн доторх зүйл маань юу руу холбогдох вэ гэдэг нь шар өнгөөр бичигдэнэ гэсэн үг. Сургуучгийн хуудас 82-оос 83 дугаар хуудсанд холбоосын хичээл маань байгаа. За, хадгалах заавар. Бүгдээрээ анх нөгөө танхимаар хичээл орж байхдаа хадгалах зааврын талаар багш нь хэлж өгсөн байгаа шүү дээ. За, хамгийн эхэнд веб хуудас үүсгэхдээ яах вэ? Notepad програмаа нээгээд за Notepad програмаа цөмөрөө нээхдээ яаж нээх вэ гэхээр нөгөө Windows буюу за Windows цонхоо дараад энэ дээрээ яах вэ? Notepad гэж бичээд өгчих тий search хэсэг дээрээ. За, багшийн компьютер жоох удаад байна. Зөндөө юм судлагдсан чи. Notepad. За, Notepad гэж биччихнэ. За, гараад ирлээ. За, Notepad програмаа ингээд нээгээд орхичихно, тийм ээ. За, нээчээд яана гэсэн мэлээ. За, энэ хадгалах зааврыг багш нь дараа нь яг холбоосоо хий. Хадгалах үйлдлийг жишээн дээрээ оруулнаа. За, Notepad руу ороод за нөгөө нэг танхимаар орж байхдаа багш нь бас хадгалах үйлдлийг зааж өгсөн байгаа, тийм ээ. За, энэ HTML бичих тагуудыг бас зааж өгсөн. Сая теле хичээлүүдээр бас орсон баг. За, хаалтаа нээгээд A href тэнцүү хашилт хоёр хашилтаа гэсэн үг тийм ээ. За, HTTPS тодорхойлох хоёр цэг тагшуу зураас www цэг news цэг mn гээд хамгийн амархнаар news цэг mn руу оръё. За, австрак хаагаад хашилтаа бас хааж өгнө. За, тэгээ ямар объект үүсгэх вэ гэхээр мэдээний сайт орох гэсэн объектээ үүсгэж өгье. За, энэнийхээ дараа юу лээ? Href тага хааж өгнө. За, э. За, үүний дараагаар body буюу эх биеэ бас хааж өгнө. Хааж өгөхдөө заавал ташуу зураас бичигдэх нь. За, HTML тагийг ч гэсэн мөн ижилхэн ташуу зураасаа хаах нэ. За, хадгалахдаа файл цэсний save буюу save эсвэл save as-ыг хэрэглэж болно. Гараас Ctrl S тийм ээ. За, file name хэсэг дээр болохоор хадгалах нэрээ бичиж өгнө. Нэрээ бичиж өгчөөд цэг HTML гэдгээ заавал бичиж өгнө. За, save as type гэдэг хэсгээс all files сонгоод доор байгаа encoding гэдэг хэсгээс нь UTF-8-ыг сонгоно. Яг энэ хадгалах үйлдлийг заасан шүү дээ. За, хаана хадгалах вэ гэхээр дэлгэцэн дээр хадгалах команд өгч өгнө. За, ингээ хадгаллаа. За, дэлгэц рүүгээ орно. За, дэлгэцэн дээр холбоос гэсэн энэ Notepad програм дээр хадгалагдсан байна тий. За, энэ хадгалагдсан зүйл дээр маус хоёроо дараад Open with Google Chrome буюу интернет хөтөчөө сонгож өгнө. За, мэдээний сайт орох гэж саяных чинь ингээ гараад ирж байгаа биз. За, мэдээний сайт руугаа дарлаа. За, News CMN рүү шууд ингээ орох нэ. За, та нар маань гэрийн даалгавартаа сурах бичгийн хуудас 83 дугаар хуудасны жишээ даалгаврыг хийх нь. За, багш нь яг энэ презентацийн хичээлийг зураг хэлбэрээр бас оруулаад өгье. За, хичээлээ сайн хийгээрэй.